Аман гаагаарай. Ой. Энэ будааг чинь үйлдвэрлэх гэж тэр шороо түмэн ард түмэн юу болдог гэж бодож чи нуруу нугасаа уулт энэ будааг чинь яа тийм Монголд чинь будаа ховор байна. Тийм түүгээд ид нам амдаа хайтаа шиг ажиглан томон гагаад идлээ чи. Надад тү гэс гэс түлтэй чи. Чи. Энэ яасан? Амаа олдтойгоо шиг ангаад. Чи надад идээд өглөө чи. Гарчлаа, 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 гарчлаа. За за. Энэ зүгээр нэг уугаад өгөөч. Өө нэг задарсан амтай задарсан тэнгэр задраалаад бараг. Энэ чинь нөө олдтойгоо шиг иддэг өгөөч. Будаа асахгүй тэр будааг чинь бас болох гэж би хөдөлмөрлөдөг юм. Яа чи? Яа гэн? Үгүй. Мама. Би ган дээр түгээд идэв. Энэ надад хаа хүүхдээ. М? Энэ баян татал хүүхдээ. Энэ хаа баян татал хүүхдээ чи. Будаа хаа будаа хаа. Амтай. За миний хүү хоолоо идээрэй. Үүшээ авч хоол идэх юмсан. Оо ямар мундаг идэх юм. Чамайг аав чи чам шиг байхад би хоол идэх. Зөндөө хэцүү байдаг. Хөө чи. Өө миний хүү асгачлаа. За яах вэ яах. Өө миний хүү асгачихсан уу? Зүгээр имэн ачуур аваад ачаад өгье. За юу. За юу. За тэгээд хоол. Миний хүү идмээргүй юм хоолоо. За битгий хоол яах яах. Имэн өөр хоол идэв юм хүү. Өөр гоё хоол идэв. За юу. За.